Ring is heading in the Gandam, Erwar Hatska, Jonka, Heda San. Avi Hak, sorry, good to which happily tossed the old suit. I can end up at Hat Soj Tanger San. Oh,
нөгүсвийг санаачруулан сахалтын ноходыг шуугуулан мөнгөн хазараа гядан зуулаад мөрөөдөд хүстээрээ чигүүрлээ Минди үжэг ицгэн нэ
ганцад тэрэгтэйгээр төрсөн хэрэгч ахан таутыг эсвэл ганцад тэрэгтэйгээр гэж урьж байна, өсч байна. За өнөөдөр манай Баян Утагт усаа замдаа аврагын маань нэрмжит барилдаа болоод өндөрлж байна. Тэгээд энэ хүү барилдаа маань одоо 53 дахь удаага Баян Утаг суманда зохион байгуулагдаж байгаа. За энэ жилийн хувьд бол одоо мөн манай Баян Утаг сумаас төрж орсон Монгол улсын гавьяат малчин Валжирийн ган туяага цолны мэлаалга наадам бас мөн хамтран зохион байгуулж байгаа. Тэг өчигдөр их насны морд дурлалтлаа, 60-аад морд дурлалтлаа олон сумдаас уяачд ирж оролцсон. За энэхүү барилдаанд маань бол нийт 50 бүх тойргийн журмаар барилдсан. За бүх сумдын манай аймгийн бүхчүүд ирж оролцсон байгаа. Тэгэхээр анх удаага Баян Утаг сумдаа энэ самдаа уургийнхаа нэрмж барилдааныг өлгийн нутагт нь зохион байгуулж байгаа маа. Тэгэхээр энэхүү барилдааныг бас зорж ирсэн бүхчүүд, бүх сонирхчдод бүгдд нь бас баярлал талархсанаа илэрхийлье.
За би Хэнтэй аймгийн Баян хот Баян хотог суманд манай аав ээж амьдарч байсан. Би өөрөө л Баян сумын харьяат төрийн шагналт хүний гайвуу төвч анагаахан шинжилгээ хааны доктор профессор шинэ анагаахан сургуулийн ректор Би Гомбын Амбаг гэж юм байна. За би бол одоо Туяага 1982-3 оноос мэднэ. Манай Туяа бол одоо манай аав ээжийг энэ манай аав ээж чинь энэ югаар сүүл ухаа за тэгэл энэ хэрлэн голынхаа хоёр талаар гүрнийхээ хоёр талаар тэгээ өвөлдөө болохтой зэргийн таван толгойд идэ өвөлждөг юм хоёр хөгшин байлаа мэй гомт олон сар ингээд тэгээ одоо манай туяа гант туяачдын нэр нь бол тийм ээ гант туяа маань тэгээд манай шүрэн цэцэг хоёр бол манай одоо би ч хотод ажилладаг амьдардаг болохтой зэрэг бас аав ээжигээ тэр болгон харж хандаад байж чадахгүй тэгээд аав ээжигээ маань одоо төрсөн хөгчин хайрлаж одоо гэр орных нь мал ахын ажилтнд тусалж одоо оройдо морин тавьж өгч өглөө морин нэмэлж гэдэг ийм одоо хүнтэй сайхан хүн байсан. За манай Балжирийн гант хуяа маань бол үүнхээр мэрэгдсэн малчин байхгүй. Тий. Тэгээ мал мэрэгдсэн гэхдээ зэрэг нэгтэй сургалт төгссөн нэг тийм асуудыг бодож болохгүй. Ер нь мэрэгжил гэдэг бол ерөөсөө л хийж байгаа ажил дээр л одоо тэгш дүүрэн мэдлэгтэй хийж байгаа ажлаа нэг хүн шиг хийж чаддаг. Тийм л хүнийг л мэрэгжил гэж хэлдэг. Тэгээ ер нь бол мал аж ахуйн бол профессор байхгүй. Одоо туяагаас бол гар яриулах юм бол олон юм ярина да. Ер нь малыг яаж малдгий, яаж таргалуулдгий. За морийг яаж уйдгий. Бүгдийг энэ хүн бол мэднэ. Тэгээ би бол туяа найзаагаа уу гэж боддог шүү дээ. Ер нь бол мэрэгжлийн малчин мэрэгжлийн. Одоо хөдөө аж ахуйн одоо профессор үл гэж боддог. Ер нь тийм профессор гэдэг цолыг авсан байх гэж бодож байна. Тэгэхээр энэ Хэнтэй аймгийн Баян хот гэсэн бол өөрөө мундаг сайхан сум шүү дээ. Юу нэг газар зүүн байрлал тэгээ энэ төрсөн ус усуудын сайн сайхан амьдралыг бодоод үзэхээр бол агуу нутаг байхгүй юу. Энэ төрсөн өссөн хүндээ бол их буюу хишгэ хайрладаг тий. Одоо эндээс чинь Монгол улсын баатар Шагдрын Гонгор Монгол улсын одоо төрийн шагналт хоёр мундаг хөгжим зохиолч. Тийм ээ. Одоо дагвын цусын шаруу Дэндвийн Баатарч гэж байж гэж шүү дээ. Монгол улсын ачин одоо энэ Батчаргалын Атхуу галачаан байх жишээд их сайхан сум. Тэгээд энэ дээр одоо самдаа аврах маань Ганжуурчин самдаа аврах гэдэг чинь одоогоор болоод дархаа аврацалтай байгаа хүн. Тэгээд Хэнтэй аймгийн нэг Баян хот гэсэн бэлэг тэмдэг болсон хэдэн сайхан хүн байдаг. Тэгээд манай туяагч бас тэгдэг шүү дээ. Манай туяаг бол хотынхан бол Баян хотын туяа, Балжирийн туяа л гэж ярьдаг шүү дээ. Тэгээд энэ эрхэм сайхан үйл явдлыг давхцаж байна. Ганжуурчин самдаа аврах гэж энэ мундаг аврахын нэрэмжэт тэмцэн болж байгаа хажуугаар та манай Балжирийн гант хуйгээд энэ сайхан одоо хөдөө аж ахуй мал малыг маллах малыг өсөх талаар бол мэрэгцэн сайхан хүний Монгол улсын гавья цолын наадам баяр цэнгүү ингээд давхардад болж байгааг үл би их сайхан бэлгшээлтэй сайхан зүйлээ гэж бодож байна. Ер нь одоо
тэр адуу малыг сургаж байгаа, унж байгаа, эдлж байгаа, малдаа хайртай байгаа. Энэ төр талаас бол би туяа манай 40 жил мал дээр байсан хүн баха. Ер нь нэгдл нийгэмж байхаас л мал дээр байсан. Тэгээ энэ хиний мал өсдөг ихтэй зэрэг малдаа хайртай. Тэгээ малаа зөв малладаг. Тэгээ өдөр шинийгч одоо айлч цаг хугацаанд одоо малынхаа төлөө явдаг хүний мал л өсөж өнөөдөр ийм эрхэм хүндтэй Монгол улсын гавьяат малч гэдэг цолыг хүртэж штэ. Би бол үнэхээр сайхан байна. Би бол Баян Улаанаас гараад дахиад ирлээ. Тэнд уур бол ногоо тарьж байгаа. Тэгээд би найзынхаа энэ цэнхүү найранд бол заавал оролцох хэрэгтэй юм байхгүй юу? Урилга цааш оролцох, урилгагүй ч оролцох юм байх. За би энэ аймгийн Баян Утгах сумын аймгийн зам Амбатар гэж хүм байна. Тоёо битэр юус хар багын нэг дор нэг гол тоглож ирсэн багын найзууд. Хар багасаа одоо утлуу ирэх тухай битэр. Баг залуунаас надаа хүүхэд байхдаа адамалтай ноцолж байсан одоо сүлдээ барилдаар хоёулаа барилж гисэн би цэрэгт яваад алдарт байж байгаад ирээд тэгээд хоёулаа сумдаа барилдаж би төрүүлж гисэн тояа үзүүлж гисэн тояа маань сүлдээ төрүүлсэн би аймгийн цол хийгээд тэгээд за ер нь тэгээд 90 оноос хойш л нэг барилдааг үдээ яг хоёулаа хамтраад яг би биндээ тосдсон болоо тэгээд наж нөхдийн хувьд тэгэл явж байгаа одоо өдөг хүртэл ийм л холбоотой болсон. За манай тоёвл ёс их малч малч ухаантай ч гэдэг юм аа. Хар багасаа мал дээр өссөн их малч хүн. Тэгээд адуунд их тогтой. Адуу малыг сайн таньин шинжэн. Тэг ер нь адуунд л ихсэ. Хоньдоос гэсэн хоньо жоохон байхдаа хоньо төм хүргэнгээ явдаг байсан. Тэр амаараа хоньо өстө төм анчаа болсон. Адууга мянга хүргэн гэсэн тэгээд бас мянга адуутай болсон ер нь малд үлгсэн тий их малч ер нь багын их малч тийм ер нь урдам нь тийм бүгд ерөөсө ах дүүнэр ах дүүнэр нь тийм бүгд малч урдам тийм малч болсод тийм л хүн хувь хүн талаасаа яг вэ хүн тосрох уу ер нь тэгээд энэ тэнхийн бүхий холбоо сум орн нутаг ер нь хот мот гэсэн нутгийн зөвлөж гэсэн хэн ч гэсэн нэг ханд тусалцаагүйсэн тусдын болохыг боддог нутгнуугийнхандаа бас нэг нэр хүндтэй тийм л хүн. Миний би Хэнтэй аймгийн Баян Хутгах сумын уугуул ган төмрийн инкват гэдэг юм байна. За энэ Баян Хутгах суманд бол төрсөн, өссөн, өдий хүртэл амьдарч ажиллаж явж байгаа хөө. Манай сумын харьяат Балжирын ган туяа гэдэг хүний гавьяат малчныхын бас нэг цолыг мэлаасан үйл ажиллагаа явагдаж байна. За манай сумын энэ улсын сайн малчин одоо гавьяат малчин бол одоо ган туяа бол Баян Хутгах суманд төрсэн Баян Хутгах сумын уугуул хүн. Миний мэдээ орхоос эхлээд л бид нэр энэ хүнээ гэвэл бид сайн танина. А энэ хүн бол багаасаа малч хүн байсан. Ер нь удам дамжсан сайхан малч улсууд уяач бас бүх баримт нь ийм олон талын бас авьяаста ийм хүн байгаамаа. Одоо ямар ч гэл байсан энэ хүний хөдөлмөрийг төр үнэлж өнөөдөр гавьяатаар одоо тодруулсанд би бас баярлж байна. Нүдэн олсон шагналаа гэж би үл хэлж байна. А ган туяа гэдэг хүн бол мал маллахаа хажуугаар бас олон айлыг одоо малжуулсан. А энэ орон нутгийн бас залуу гэрүүлүүдийг үл их малжуулж гаргаж ирсэн хүн байгаа юм. А түүнээс гадна бас орон нутгийнхаа удирдлагуудад бол одоо байнгын холбоотой ажилладаг. Хаана ямар зохион байгуулалт бий болгож гэнэ тэрийг бас нэг санхүү дэмжлэгийн тусламж дандаа үзүүлж явдаг ийм хүн байгаа юм. Энэ ган туяа гэдэг хүн бол одоо ер нь суманд бол хамгийн анхны мянгат малчин байсан. Тэрнээс хойш одоо энэ хүний хойт залгамж халаа олон мянгат малчид манаа сумаас төрсэн. Манаа сум бол одоо мянгатаараа бол бас улстай тэргүүлж явдаг сумын нэг баг. Тийм учраас энэ Баян Хутгах сумын мал өхий иргэдүүл одоо сайхан амьдарч байна. Тодорхой байгаа гэдэг нь бол нотлогдож байгаа гэсэн үг.
сүнсэн нутгийн цамаг таа бүдээ өрөөний сайхны дээр өрөм мөрөн дэвшүү яа зэрэг чанд ямар мэдсэн зэрэгэн чинц бүрдэлсэн цэцэн цэнхэр хөрний хоо цэнхэр хөө баян хаяа мөнгөнэ хамгийн таран цайн бүрдэлсэн тосон яг бүрдэлсэн гоон бон бүрдэлсэн хөрсний сайхны баян мөнгөнэ Хүмүүс санаж маарчсан хүндтэй хатхан хэрнээ хүмүүс үнэнч тооцолсон хүүхдийн мартай хайрны сүргэнэ Энэ бүтээсэн хэрэг бүндэд байгаатай таа бүндэн Дээдлийн дэвхийн нэрлэлтэй сайхан үеийн бүрэн дэвшүүлэн Ханхэтийн айлын баян хүмүүс мутгаас олон сайхан амтлахуудын хаан бүгэн залгаж илүүгээр цайгаар Монгол улсын дам яамгач хэрэгэ эргэн сайхан хүрдсэн эдгээрийн баян хүмүүс сумын цандын хоолойг харьяа сумын зан хайрын амтлах яаж Ахын хад сум бүлгийн гарааны улаан бүхий багт Монгол улсын сайн багчин Монгол улсын дам яамгач Ажилын хатгаахын бүлгийн цайг хүрдсэн төв мон таахтай төвдөр сайхан нэгийг өргөн өргөн дэвшүүлээ
хотлороо эрүүний сарнуул сайхан байж бүхний нууш уулмастай уул шиг өндөр хиомтай явахын мөрөөдийг хүрнийё.
харахад үлдсэн чимээ. Аргын хөдлөөр сарч сар би Ингэр тэнэ бий